хүмүүсийн өнөөдөр хийд үзээ сүүх бяд адвенчур тогсоно. За хэлсэн. За хийд үзээ мэдээ ч вэ гээд тогсоно. За. Эй баага хийстрэг. За өнөөдрийн бичлэгээр хийд үзээ юу хийх вэ гэхтээ. Шинжлэх ухааны байшин болно. Хажуу захнаас нэг хоёр хүн ирсэн. Бас дээрээс нь бүү маа. Чимээ байстач. Дээш. Дээш. Дээш наран баг. Дээш та. Хаа одоо. Чи дахиад аврын хэзэн юм бэ? Я чи ч тийш аа. Аша. Чо та магаас тавсан. Юу гэж нөө? Магаа гэж. Аха. Аа магаа. Нөө. Мэ. Овсад. Хийх та луу сат. За за чоод оо.
Jedes Rot. Tschüss. Mal. Ja. Ja. Mal. Би хоёр өмнө нь 230 хамгийн дээд тоостой 230 хийсэн. Мөн хөрөнгө байна. Mm-hmm.